би өнөөдөр дөр үзэж байгаа. Би өмнө дөр үзэж байгаагүй. Нэг удаа үзчихсэн гэдэг тэр ихт өөрийнхөө хоёрын тоглолтноос ахгүй тийм жүжигчсэн дөр үзэж байгаагүй. Тэгээд автаа жүжигчсэн дөр үзэж байгаа болчихлоо. Болохоор гоё. Энэ болохоор хураа бохтой. Нэг болохоор нэг хичл солонгосоос өгч явуулж ирсэн. Тэгээд нэг би бараг амар сайн хэрэглээд дуусгаж байгаа. Энэ ингээ ягаан өнгөтэй харагдаж байгаа мөртлөө ингээ арсны өнгөөр урч чаддаг. Тэр нь таалагддаг. Яа ингээд дөрөвт энийг ашиглацдаг. Энийг болохоор хаач л юмдгүй нэг рандом газраас авч ийсэн. Битгүй нэмэр. За ингээд энэ хэсгийг нэг юм шанан дээр түрхэд өгчдөг. Тухныхаа энэ хоёр хэсгээр тийш энэ хоёр холбогдсон байдлаар ингээд өгчдөг. Яг ингээд зургацсан байгаа хэсгүүтэй үгүй нэг нь хайлайт маягаар ашигладаг гэсэн үг. Амар дээр тавьчихдаг. Ястаа хоцрох яриад байгаа шүү. За одоо май байлаад аваад өдөө болж эхэлдэг. За өдөө болохоор энэ цагаан өнгөний эхэлж авч байгаа. Хэсэг дээр эхлээд ийм суур өнгө бий болгож өгдөг. Болдог гэсэн үг. За тийм үү. Тартаас нь энэ юм уу эсвэл энэ хоёр өнгөийг эсвэл ингээ холчдөг. Гар нэрээд. Хардуу өнгөнөөс нь авч аваад тэгээд ингээд юм жоох уус юм шиг оролдог гэх юм. За нүдний уусгалт нэг иймэрхүү болдог. Тэгэнгүүтээ эндээс сараа аваад бидний хайн дээдлэлт ингээд сагаар саадчихдаг. За тэгэнгүүтээ яг нэг голын ягаан өнгөний үгүй флаш болдог юм шиг санагддаг. Тэгээд энэ хэсгийг ингээд флашаар ашигладаг. Ер нь дугуй царайтай болохоор одоо ингээд нацрныхаа гол хавьд тавьбал флаш тохирох юм шиг. За тэгээд энэ хадаар бас жоохон тавьчихдаг. Жоохон бавдаг. Юу гэж хэлдэг юм бол жоохон энэ сүүлийн төгсгөл хэсгээр үзүүргүй гэх юм уу? Тийм болохоор ингээ үзүүр харахад. Саад контр бичигээрээ контр бол хамгийн хэцүү зүйл гэхгүй. За нэг контр нэг юм руу боллоо. Одоо соёлоо бодчих.
хэсгийг л барах болж байгаа гэж бодоод байна. Нөгөө үсэн янзлан юу усаа ингээ болсон ингээ сан томцоход орол хүрэлж байгаа. Өөдөө би чийжлүүд юм. Тэрний хүрэлт юм шиг. Яг лип глоссоо. Нэгт ингэ жоохон урал бамгаалгач таахгүй юу? Окей. Гэт ринол хэсэгтэй жоохон аваа. Сега би гарахад бэлэн боллоо. Жоохон блаш төрчихсөн юм.